Монголчуудын тэмдэглэлт баяр ар араасаа давхцсан байгаа энэ үед бүсгүйчүүд маань хэн бүхнээс содон байж гуайлыг нарийнхан бие халбараар бусдын харцыг булаахыг хүсдэг шүү дээ. Тэгвэл Trade Shop бодитоор маш богино хугацаанд жингээ хаях боломжийг олгож байна. Энэ бол за Африкийн халуун оронд ордог Розель цэцгээс гаргаж авсан жимс байгаа юм. Энэхүү жимс нь танд итгэмээргүй гайхалтай үр дүнг үзүүлж өдөрт нэг ширхгийг хэрэглэхийг санал болгож байгаа юм. Өөрөөр хэлбэл 3 хайрцаг нь нэг курс болж та нэг сарын дараа 7-оос 8 кг бодит жинг хаях боломжтой. Розель цэцэг нь тураах үйлчилгээгээр олон оронд гайхагддаг байна. Тиймээс та энэхүү цэцгийн жимсийг сонгон хэрэглэснээр илүүдэл жингээсээ хагацаж чадна гэдэгтээ бүрэн дүүрэн итгэлтэй байж болно. Энэхүү Розель жимс нь эрчимтэй жин хасах үйлчилгээтэй дээр биеийн алжаалыг тайлж сэтгэл санааг тайвшруулна. Мөн цусны эргэлтийг сайжруулж цусан дахь өөх тос сахарын хэмжээг бууруулдаг эрүүл мэндийн онцгой ач холбогдолтой жимс ажээ. Жин бууруулах гол зарчим нь биед хэрэггүй хортой нэгдлийг гадагшлуулдагт байгаа юм. Түүнчлэн хөгшрөлтийн үйл явцыг удаашруулдаг жимс гэдгээрээ давуу талтай. Өдөрт нэг удаа орой унтахын өмнө Розель жимсийг идэж хэрэглэнэ. Сард 7-оос 8 кг жин хасна. Төрсний дараахаа таргалалт үүссэн болон удаан жилийн хугацаанд илүүдэл жинтэй явсан гээд хэн бүхэнд энэхүү эрчимтэй тураах үйлчилгээтэй Розель жимсийг санал болгож байна.